За сайн байцгаана. Өнөөдөр нугсан холбоос төгшөөрөх механизмын синтез хичээлээр нэгэн жишээг авч үзье. За бидний авах жишээ бол дахиргол поршент механизм дөрвөмжтэй. За тэгтээ энэ төв хазаалттай ийм механизмыг поршингийн шилжилт өгөгдсөн, поршингийн хөдөлгөөний өөрчлөлт буюу хурдны өөрчлөлт өгөгдсөн үед бол геометрик хэмжээсүүдийг тодорхойлж механизмын синтезийг хийе. За тэгэхээр зэрэг бидэхэд бол энэ хурдны өөрчлөлтийн коэффициентаас бол энэ механизмын бүрхэлтийн өнцөг бол шууд хамаардаг. За энэ дээрээс бол бид нар бүрхэлтийнхээ өнцгийг хурдны өөрчлөлтийнхээ коэффициентаас бүрхэлтийнхээ өнцгийг градусаар тодорхойлчихно. За тэгэхдээ бол бид хэд нэг зүйл бол энэ механизмын поршингийн шилжилт бол тодорхой хэмжээгээр өгөгдсөн. Бидний хийх гэж байгаа синтез бол графикаар хийгддэг синтез учраас энэ дээр бол зургийн масштаб авч явна гэж. Зургийн масштаб μL. За зургийн масштаб бол бид нар энэ S-ийг энэ S зургийн шилжилтээр авна. За энэ бол мэдээж миллиметраар өгөгдөнө. Энэ бол миллиметраар өгөгдөнө гэж. За ингээд энэ масштаб аваад бид бол энэ механизмынхаа 3 дугаар мөчийн буюу поршингийн шилжилтийг авч зурна. За энэ дээр ингээд аваад зурхлын зэрэг бид хэд бол хамгийн максимум шилжилт нь S энэ поршингийн эхний эцсийн хоёр захын байрлалууд энэ X тэнхлэгийн дагуу байхаар ингэж зурагдлаа гэж. За тэгэхээр зэрэг бид нар дараа нь бол энэ бүрхэлтийн коэффициентээс хамаарсан захын байрлалууд дээрх дахиргалын төвийг тодорхойлох тийм зураглалыг хий. За эхлээд бид нар бол энэ дээр энэ захын байрлалд босоо N-ийн гол нормал шулуун энэ дээр 90-с асах нь энэ бүрхэлтийн өнцгөр ийм хоёр шулуун татсны энэ дээр бол огтлсон цэг нь N цэг. За энэ C1 штрих, C2 штрих, N гэсэн энэ гурвалжин бол бид нарын энд өгөгдсөн бүрхэлтийн өнцгийг агуулсан энэ дотор хэлэлцэж болох хоёр захын байрлалыг агуулсан ийм багтаасан тойрог. Энэ бол гол энэ багтаасан тойрог. Энэ тойрог бол биднэрт энэ теттэй өнцгийг бол хамгийн байж болох хамгийн их хэмжээнд нь энэ гурвалжныг багтаасан ийм тойрог байх юм. За дараагийн юм бол бид нар энэ L тойрог энэ гурвалжныг бол багтаасан тойрог. За энэ тойрог дээр бид нар энэ тойрог яг ямар учиртай тойрог вэ гэхээр энэ тойргийн энэ муж дээр бол энэ механизмын А төв бол байх боломжтой ийм сегмент гэсэн үг энэ талд нь. За энэ хэсгээр бол бид нар А төвийг бол мэдээж авахтаа нэг талаас бол шууд байгуулалт хийж нэг авч болно. Аль эсвэл биднэрт энэ Е төв хазаалт өгөгдсөн байвал шууд төв хазаалтаар нэг авах боломжтой. За тэгвэл төв хазаалт бол шууд энэ X тэнхлэгээс дээшээ төв хазаалтаа аваад энэ тойрогтой огтлцуулаад А төвнийг олоод явчих болно. За тэгэхдээ бид хэдийн зорилго бол энэ төв хазаалтыг бол тооцолгүйгээр нөгөө эсрэг талаас нь энэ мөчүүдийнхаа геометрик хэмжээсийг тодорхойлох гэж байгаа. Ийм зорилготой гэсэн үг. За тэгвэл бид нар бидний бүрхэлтийн өнцөг гэж яг юу хэлдэг вэ гэхээр зэрэг хоёр шатууны хоёр захын байрлалдах хоёр энэ шатууны хооронд үүсгэж байгаа өнцөг бол бид нар энэ дөрвөн мөчт механизм дээр бол бүрхэлтийн өнцөг болдог. За тэгвэл тэр бүрхэлтийн өнцөг байх хоёр захын байрлалыг тодорхойлъё. Хоёр захын байрлал гэдэг бол нэгдүгээр 1-2 дугаар мөч бол 180 градусын дагуу нэг тэнийсэн үе нь нэг энтлийн захын байрлал. Энэ хоёр яг давхцсан нөгөө талын байрлал нь бол эсрэг талын хоёр захын байрлал болох юм аа гэж. За тэгвэл бид хэд мөн яг хоёр талын захын байрлалуудаас хоёр шулуун татаад тэгвэл энэ хоёр шулуун болвол дахиргол
одоо шатуунуудыг агуулсан шулуунууд. Энэ агуулсан шулуунуудын хооронд ямар өнцөг үүсгэж байгаа вэ гэхлээр зэрэг бидний энэ бүрхэлтийн өнцөг теттэй үүсэж байгаа хэвээр. Теттэй үүсэж байгаа. За энэ L тойрогтойгоо хоёр захын байрлалыг агуулсан шулуунуудаа огтолцуулаад энэ А цэгийг олсон нь бол биднэрт энэ А төв болвол бидний энэ дахир голын төв байх цэг. За одоо биднэрт яах вэ гэхлээр зэрэг нэгэнт бол А төв тодорхой болсон. Энэ А төв тодорхой болсон. За тэгвэл нэгдүгээр мөч дахир голын урт нь R, энэ шатууны урт L2-ыг яг заагалт тодорхойлох хэрэгтэй. Энэ E гэсэн төв хязгаартын хэмжээ 3. За тэгвэл энэ дээр бид хэд нэг ийм төв хязгаартыг авна гэсэн үг. За биднэрт бол энэ дээр нэг ийм зүйл байна. А-гаас C1 хүртэлх болвол дахир голын урт дээрээ шатууныхаа уртыг нэмсэн нийт урт. За тэрийг нь бичээдгий. А C1 гэдэг болвол дахир голынхаа урт дээр нэмэх нь шатууныхаа уртыг нэмсэн хэмжээ. А төвөөс C2 буюу шатуун дахир гол 2 бол нэг шулууны дагуу давхцсан байрлалт болвол А C2 буюу шатууныхаа уртаас R хасна гэсэн үг. Хассан гэсэн. Давхцж байгаа юм чаасгдэр таарна шүү дээ нэг шулууны урт маань. За тэгвэл бид нар тэр нөгөө дахир голын уртыг ер нь яг ямар хуу байдалтайгаар авч болох нь вэ гэж. Дахир голын урт. За тэгвэл нэгэнт хоёр захын байрлалын хоорондох энэ хоёр хооронд нь хасаадах юм. Тэгвэл биднэрт AC1-ээс AC2' буюу нэг шулууны дагуу сунсан байрлалаас нэг шулууны дагуу давхцсан байрлалыг хасчих юм болвол манад 2R гарна. 2R. За энэ 2R гэдэг бол биднэрт энэ дээр яах вэ гэхлээр зэрэг C2 байрлалаас А төв дээр төвтэй ном татхлын зэрэг энэ дээр олдож байгаа энэ цэг нь бол цэгээс энэ А байрлал хүртэлх энэ хоёрын хооронд бол 2R зай гэсэн үг. Тийм ээ? Сунсан байрлалаас давхцсан байрлалыг асгахлаар 2R зай үлдчихнэ гэсэн үг. За тэгвэл бид нэр R-ээ олоодох гэсэн үг. R гэдэг бол манад юу байх вэ гэхлээр зэрэг A B нэг штрих буюу дахир голын энэ сунсан байрлал дэх урт гэсэн үг. Сунсан байрлал дэх урт. За энэ бол AC1-ээс AC2' хуваах нь 2 гэжээ гэдэг. За тэр номыг ингээд татцсан гэсэн. За тэгвэл биднэрт энэ дээр бол энэ R радиусыг аваад А төвтэй энэ тойргийг татъя. Энэ бол дахир голын эргэж байгаа энэ B кинематик ос төр байж байгаа цэгийн тойрч байгаа тархитор. За тэгвэл биднэрт энэ хоёр захын байрал дэх агуулж байгаа шулуунуудыг энэ тойрог огтолсноор B1 B2 хоёр захын байрлалуудын цэгүүд олдлоо гэсэн үг. Цэгүүд олдлоо. За тэгвэл биднэрт яасан гэхлээр зэрэг хоёр захын байрлалуудын цэг нэгэнт л олдож байгаа болвол биднэрт LAB гэдэг хэмжээ болвол μ L-ийг үржих нь А-гаас C1 хэмжээ. Энэ бол биднэрт миллиметрээр масштаблагдсан хэмжээ. Энэ тэгэхээр зэрэг биднэрт хэдэн миллиметр гэд бодит хэмжээ нь олдно гэсэн үг. L, B, C гэдэг болвол мөн μL гэсэн хэмжээгээ үржих нь B1 C хэмжээ. B1 C1 хэмжээ гэсэн үг.
За энэ бас л мөн бид нар тэдэн миллиметр гээд бодит хэмжээ нь олдноо. За биднэрт бас нэг чухал хэмжээ бол энэ төв хязгаалтын хэмжээ. За төв хязгаалтын хэмжээ бол биднэрт яах вэ гэхээр за энэ бол бидний нэг яг бодит механизмын хоёр захын байрлалууд дээр бол яг үндсэн ингээд тулгуурынхаа дахиргалынхаа төвийг тэмдэглээд поршингийнхаа давшиг чиглэлээ тэмдэглээд ингээд хоёр захын байрлалд ингээд зурсан тод зур гэсэн. За энэ дээрээс бид нар энэ А төвөөс X тэнхлэгтэй параллелаар ийм хоёр дахиргалын төв тэнхлэгүүдийг дахиргал болон поршингийн давшиж байгаа төв тэнхлэгүүдийг татаад энэ хоёртаа бол татсан хоорондох перпендикуляр болгосон хоорондох хэмжээ бол энэ төв хязгаалтын хэмжээ. За тэгвэл бид нарт энэ төв хязгаалтын хэмжээ гэдэг бол мөн л μ L-ийг үржих нь Е хэмжээ, зургийн Е хэмжээ. За мөн тэдэн миллиметр гэдэг ингэж олдох юм аа гэж олдох юм. За тэгэхээр зэрэг бидний одоо гол тавьсан зорилго бол дахиргалын өөртөө, шатууны өөртөө төв хязгаалтын хэмжээ. За энэ гурван хэмжээг бол ингээд олж байна гэсэн. Гол нь бол энэ дээр бол бидгэд бол зургийг бол маш нямбаа зурх хэрэгтэй. Гол анхаарах зүйл. За анхаарал тавьсан явдал баярлалаа.